Яа. Йоо. За, сайн байна уу? AVR мөн үү? Яа. Яа, тустай үйлчлэгээтэй юм бэ? За, сайн уу да. Яа. За, манайд нь Ази аврахтаа явах гал За за. бэлдээл байна да. За, энэ манай толгоол манай багын найз, тэгээд бид эдэг Азийн аваргын тэмцээнд явах гэж байгаа болохоор ингээд энэ манай толгой маань өөрөө AVR гээд Vellfire, Alphard одоо онгоц үүдэлт тосолт те, тэгээд аялал зугаалга, хонхны баяр гээд бас бус үйлчилгээнтэй хурим найранд ийм хар өнгөтэй Vellfire-ууд үйлчилдэг. Тэгээд бид эдэг гоё ийм гоё VIP гаргаж өгөхөр манай толгой өөрийн бие ирсэн байна. За, баярлалаа, найздаа. За, баярлалаа. За, одоо ингээ манай тамирчид их дэлгүүрийн уртлын зогсоол дээр хүлээж байгаа. Тэгээд тамирчтай авахар явж байна. А тэгс зүгээр ингээ ганц биччихэ. Юу юм байгаа даа. Та тэгтээ ямар тэгдэг сонгуулийн реклам зогсож байгаа хүн шиг зогсож. Хоордоо юм хум ярьж байгаа зогсож штэ. За за за, болоо болоо. За, хаалга онгоонго суугаарай. За, тэгээ хаалга агаа хөшөөд хөдлөө явчаарай андаа. Надаас нь ирж байгаа машинаас гуйчуд яасан. Гэхдээ тэр машины дугаарыг салгаж аваад газ хийчээ буцаа хийж. Яй. Ямар юм биш надад яаж тэг. Эй, өөбнөр аа. За, Амкагийн гүрэлт бол тийш нэ та царалтлал болж эхэлж байна. Би ч өндөр гарах уу? Тэрээс хоёр тавуулаа нэг амар яараал. За, холдоорой. За, ингэ Run it. I can't take no loss. Huh. I don't even know what it costs. Huh. I hit the ground then it go off. Yeah, hit the ground then it go off. Yeah, I can't take no loss. Yeah, I don't even know what it costs. Yeah, I hit the ground then it go off. Yeah, hit the ground then it go off. Yeah, run it, run it. Ooh, I really feel it's my time. Think it's my year. Yeah, I really feel it's my time. Think it's my year. Yeah, I really feel it's my time. Think it's my year. Yeah, I really feel it's my time. Think it's my pen ready. Used to hold myself back, my self-esteem damn petty. Gotta keep on chugging. Ran through everything in front of me. Might smoke bed in heaven. Got a whole agenda. Can't aspire to get ahead, so bump that. It's no surrender. Got a dollar flipped up. I'm trying to get it an FT to get them when they're hand and crypto. Learn how to fix that. I don't really hold out of books, but I'ma learn how to fix that. Some opportunities that never come unless you paying attention. So no, I can't miss that. Moving. MVP, I got the record. I might have to prove something. Big jumper worthy. They gon' have to retire my jersey early. Whole crew coming. Had to work something, cause I had nothing in my pocket. Yeah, I did all that. Big plans. Partners trying to make profits. Yeah, I did all that. За, Монгол дулаахгүй юм байна. Хүүтрэлэх юм байна юу вэ? Халуун орлогын хувьд. За, сэтгэл ямар вэ? Хөлтлөө. Хөлтлөө. Дулаахан газар руу явлаа. Амар гой дулаацсан шүү дээ. Одоо гой дулаан газар. За, ингээд эхний асуудлууд угаасаа ундардаг. Манай ингээд downhill дугуй нь өөрөө жоохон жинтэй, тэгээд энэ гадна цүнхэн бас жоохон жинтэй байдаг болохоор илүү л жинтэй болоод ингээд нисгэж жоохон төвөгтэй болчихдээ. Гэхдээ бид нар тэрийг жижигхэн аргалаад ингээ хоосон чемодануудтай ирсэн байгаа. Амка битээр ер нь бол хоосон чемодантай ирээд очиж явна. Юугаа гаргаад энэ рүү хийгээд үз. Fork нь багтах уу? Fork нууд бол багтчих байл үү. Хялбар болчих юм болох юм байна. Паспортоо ороогоод ороогоод. Тэ. Энэ дараа ийм багаж л байгаа. Төрөнд албаа л байгаа. За манай дин жин хитэрсэн. Одоо буцаага задлаад. Нэгийг нь үлдээчихв. Өө нөө ибид өгөх юм. Би энийг гар Нэг зөнгөлж. Нэг идрэг иш. Гар дээшинд чи элдв янзын багаж магаж байхгүй өстэй. Асгал юм байна. Амар барьж үзээ. Энийг бариад үзтээ. Баярын ахтайгаа явж байгаа юм чи буцаагаад асуудал байхгүй уу? Аа. За ер нь бол бид нар юмнуудаа хасахыг хасаад амка бүтээрийн чимдамт хийгээд жиндээ баг хурц шиг л боллоо доо. А тамирчдын аав ээж нар бас амар гоё итгэх хөдөлгөөтэй бүгдээрээ хөдөл тусалцгаагаад байж байна. Тэгээд Downhill Mongolia-гийн хүүхдүүд бас гарах өгөхөөр ирсэн байна. За бид нар дугуугаа ачуулахаар явж байна. Миний чимдан бараг 20 21 болсон. Баах юмнууд хийсэн. Сайн уу гэрээ? Сайн уу. Чагаас ороод эдрийг авахлаа яваа. За ямар ч тэ бид нар юугаа ачлаа. Ачаануудаа өгцөн. Итгэмжлүүдээ үзүүлж байна. Одоо бид нар зураг авалтанд орох гэж байна. Болсон. Ямар флекс вэ ба тэсэ юу яа. Бараг хас. Хэрмүнэ. Энэ ямар том бэ? Юу юм? Энэ намайг идсэн юм шиг үгүй л өөр. Ой. За бидэрт нэг том асуудал гарсан. Бид нар цагдаагийн тодорхойлтгүй болоод яг Монголын хил дээрс буцах чинь штэ тий. За тэгтээ ямар ч тэ дугуй холбоо молбоо даавкахтай ярьж байгаад асуудлаа шийдсэн одоо. Дахиж очлоод орох гэж байна. За ямар ч тэ амжилттай нэгдсэн. Дугуй холбооныхондоо маш их баярлаа. За одоо нэг хоолны газар олж хоол идчихээд нисэх гэж байна. Өнөөдөр Монголоос маш олон хүмүүс явж байгаа шиг байна. Чи яах гээд инээ гэдэг гэлээ. Юм идэх гэж байгаа тий. Одоо жоохон одоодоо дүр юмс чи баярлалаа. За бид нар ингээд 6 калпис 6 сэндвич авахад 172,800 төгрөг боллоо. За Монголоос гараагүй ч доллараар хэмжигдээд эхэллээ дээ яа да. Тэмкачу. Нөгөө хэлбэг аваад тэгээд үлээ. Аа. Ингээл хевсний хөлтөд болсон доо. Зэ суула суула суула. Би чи нэр бичлэг хийж байгаа юм шүү дээ. Ганцаар явж байгаа шиг юм уу? Хэлцээ. Эхэлсэн явж байгаа юм. Аа тэр инээж байгаа юм. Йоо тэр нэг хавийн Чи тийш явчих. Тэгэл нь хаасан юм уу гэж асуугаад байна. Чингисийн бүртгэл хаасан юм уу гэдэг? Хаасаа л чи дөнгөсөө хаалаа. За, хитгэжний тоог нь штэ лээ тэгтээ. Өөш. Мөлөөч. Сая сая тэндээс над чамаас болж надлаа муухай арчлаа ш над чам. Тэста. Тэгээ сая харсан уу? Амар муухай арчсан. Йоо. За, нэлээд л очсон. Хорин айл юм. Энэ үстэй. Энийг дээр нь тавьчих. Аа. Окей, окей. Хөөс тавих юм байна. Йой. Ямар вэ? Цонхон дол зуучлал тойлоо адтай юм аа. За нөгөө тайлбар мэлцэн гараад ирлээ. Одоо Аа, хэлбэлцэлд ороод Агаар хэлбэлцэлд ороод. Амьд гарлаа штэ. 再感谢您选择星空联盟成员。 Амьд ирсэн. 中国国际航空公司的航 Жохон 班 шинж болоочтой 提您购买 автобус хэвчээ авах гэсэн. 期待与您再次相会，祝您。 Босоо зогссон бид энд сууж л байна. Бид тэр дараагийн буудлын дээр буух гэж байгаа болохоор суугаад байж. Тэ тэ. Дараагийн буудлын дээр буун тэ. Дараагийн бодол. Йоо ёо ёо ёо. Хага яаж байгаа юм бэ? Хага толгой кавчаачих юм уу яаж байгаа юм бэ? Bye. Яаса? Аа. Гатлер. Гатлахгүй өстэй чиг. 扶手，勿看手机，注意脚下， Please hold the handrail, avoid using phones, and mind your step. 请紧握扶手，勿看手机，注意脚下。Please hold the Аа? Борт дафр хаас. 300 паунд гэж үзсэн. За чиг залхуу үний хэсэг рүү орсон. 请紧握扶手，勿看手机，注意脚下。 Залхуу үний хэсэг гэдэг чинь тийм. За бид нар Бээжингийн аэропорт дээр төөж байна. Яхаа мэдхгүй зогссон. Юу ч дээшээ л гэсэн. Ийшээгээ явах юм шиг байна. Тэгээ бид нар ястай гет олсон те E15-аас явна те. E15. Энэ дээр гет нь бичигдэг үл. Байхгүй. Гэтэ олсон бид. Ямар ч нэг сайн мэдээ те. Энэ ямар амар өндөр юм бэ? За паспортаа дараагийн нислэгийнхаа QR-ыг уншуулад ямар ч тэ Бээжинг нисэх онгоцны буудлын руу нэвтэрсэн. Одоо дараагийнхаа гейт руу явна. Гейтээ олно. Шалгуулаад дууслаа да тий. Нандос Бараг бүх юм л шалгуулаа. арай чимаар ингээ. За Бээжинд ирлээ дээ. За Тэмкэ бол Бээжинд анх удаа ирж байгаа сте. За ингээл Бээжин ингээл Бээжин шүү дээ. Хараа ингээл энэ доош хараа. Ингээ Бээжин ингээл та. Ингээл Бээжин гэв. За бид нар сая зураг авуултаа. Ямар ч Бээжингийн энэ хэсэг дээр нэг зураг авуултаа. Одоо эдгээр нь идэх нь идээд уух нь ууна гиндэ. Юу ч уух гэдэг. Аа. Ингээд би влог хийгээ явж байгаа болохоор ерөөсөө намайг бичиж өгөх хүн байдгүй. Тэгээ би өөрийгөө бичиж байна. Гайхаад байна уу? Гүү гүү гахаа. Явж бас тэгээд Манай хоёр тэшнүүд харах гэж. Төрүүлээд орсон бах уу? За манайхаа нисэхдээ бэлнэ үү? Яа яасан. Дараагийн нислэгтэй. Тэрүүгээр бидний дугуйнууд байна уу? Төрүүлээ орсон бах уу? Түрүүн бас дахиад нэг чиргүүл ирчихсэн. Би гэс хувцас солиод авсан. Амар халуун байна. Монгол л хөдөн байгаа юм биш үү? Тэ? За дараагийн. Мэдгүй тэр юунд нь юм бол. За бид нар дараагийнхаа онгоцонд суусан чинь хүмүүс нь амар их ачаатай. Бидний ачаа багтахгүй бөө юм болж байна. Яана. Би цонхон тал суусан чинь цонх байхгүй. Аа, цэгтэ цэгтэ. Цонх хувааж иргэлж байгаа хүүхдүүдийг харна. China Air-ийн хоолны SMR хийх гэж байна. Би хоолоо төсч ядан хүлээж байна. Excuse me, so today we have chicken with rice and beef noodles. Chicken. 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 Sprite ice. Juice. Бидэнд одоо chicken rice байгаа. Ямар хог байгааг харцгаая. Chicken rice. А энэ юм йогурт байна. Нийслэл салаачиг салат байна. Амтлагч юм шиг байна нэг юм. Тэгээ би сая ice-тай Sprite авсан. Нойр амар хүрээсэн болохоор хөтөх. Sorry, we Дахиад амар том мөөхтэй юм байна. Мөөхтэй. Дахиад нэг юм. Будаа байна. Салатын эдгээр ерөөсөө мөрөгдсөн юм шиг. Яг нүүсли салаад чиг. Яг л нийслэл салат ах шиг байна. Хятад нүүсли салаад. Жаахан. Тийм ээ яг л хятад нийслэл салат. Тунаа нийслэл салат юм ааши. Тэ? За тэгээд энэ йогурт гэсэн. Ботсон боо. Энэ бол гоё юм байна. Энэс нэг 2 3-ыг авчмаар юм байна. За за. Яартай ийм юмсар дууслаа. Аа. Ба аа. Тэгээд дуслаа. За. Дуслаа. Тэр Монголоор 10:46-д буулаа. Одоо энэ яг энэ бидний бууж байгаа газар бол 7:46 болж байгаа юм байна. 3 цагийн зөрүүтэй юм байна. Онгоцныхоо буудлын дээр одоо бууцсан. Гоё наа. Ямар гоё юм бэ? 7 цаг нисээд одоо буух гэж гэж бодохоор. Манай энэ дүүгийн бөгснийг хөвж байгаа гэсэн. За онгоцыг бараг суларт нь хүлээж агаад цугнуудаа авлаа. Bye. Йоо ёо ёо. 7 цаг. 7 цаг суулаа. Чанга байлаа. Алхах ямар байна да? За Yeah, eSIM 4G, 5G. байна. Баасан сайхан чи яах гэдэг. Нэрнийхээ хлеб уусгасан. Some hotel. За бид ямар ч тэ ирээд буусан, одоо ачаагаа аваад тусч байгаа хүмүүсээ хайх гэж байна. Чимдаа мэдээсэн байна. За яг хөх Монгол ялнаа. Аа. За дугуйнуудаа хүлээж байна. За сая миний цүнхийг шалгаад багцнууд аюултай нөө аюулгүй нөө гэд тусад нь шалгалаа. Манай төрөлөө гараад ирсэн. За тосох хүмүүс маань юм шиг байна. Энэ хоёртой ярьдаа. Do you speak English? За ерөнхий ирсэн. Одоо нөгөө хүмүүстэйгээ уулзсан, тосцуулсан. Зүгээр бидрийг одоо хаашаа авч явахыг хүлээж байна. Монголоос амар халуун биш юм биш үү? Чи одоо зүгээр шөнө нь юм халуун байна гэдэг. Тэнэгтэй байх. Ямар хуурай авсалтай. За бид нар ямарсандээ хэдэн багийн тамирчидтай цуг нэг автобусын суугаа явж байна. Түрүү дугуйд айтсан. Чи хоёр судлаа. За бид хэд буудалтай ирсэн чинь өөр буудал буулгачлаа. Тэгтээ хямдхан байгаасаа гэж найдаж чинь те. Одоо ямар хамаах вэ? Тэгээ бид нар бас хоолноосоо хоцорсон, одоо street food гэж тарах нь vlog үргэлжлэх юм байна. За түрүү жилийн элитийн авраг болж исэн залуу малуу. Хайрны лаг залуучууд энд байна. За бид нар юу гарах туу угсацгаа юм байна те. Яг нэ. Ганц асуудалгүй нь би л юм байна. Зэварэг дугуйнуудаа хосроо дуусч байна. Airport-ийн жоохон цүнхтэй гэж хамаагүй шидсэн юм шиг байна. Зарим дугуйны араа мараа нэлээд зурагталтай гарч ирж байна. Хэрэгээс үрдээд байгаа юм. За дугуйнуудаа хосож дуусаад. Дугуйнууд ийшээ явж тавих юм бэ. За энэхүү бид нар Монголоос Бээжин, Бээжингээс Үзбекистан ирсэн part 1-ийн бичлэг маань ингээд дуусч байна. Тэгээ маргаашнаас бид нар замаа үзэж алхаад тэгээ дараад нь дугуйтайгаа явж үзэн тэгээд за part 2-оор уулзцаая, баяртай.